Эдгээрийн амьдралаар амьдраа загалмайн зовлонгоос зайлсхийж, зөвхөн алдар сүгийн сүйдлийг хайсаар байна уу? Есүс доромжлол болон үхэл хүлээж буй Иерусалимын зүг ухарч няцаагүй юм. Шавь нар нь ойлгохгүй байсан ч, тэрээр тэргүүлэн тэрхүү замаар алхсан. Гэвч шавь нарын зовлонгийн тухай зөгнөлийн өмнө ч Эзэний баруун болон зүүн талыг гуйж, зөвхөн өөрсдийн сүйдлийг л харж байв. Эзэн ингэж асуудаг: Миний үүх аяганаас та нар үүж чадах уу? Загалмай бол сэтгэл хөдлөл бус, харин хамтран оролцох зам юм. Гэвч тэрхүү аяганы мөн чанар нь бидний оронд хүртсэн шилтийн аяга байсан юм. Эзэн ганцаараа өрч, бидэнд амилалтын амийг нээж өгсөн. Одоо сүйдэл бус илчлэлийг алдар сүгээс илүү дулгавартай байдлыг сонгоцгооё. Үрд минь алхаж буй Эзэнд итгэн, өнөөдөр загалмайг даган алхацгаая. Марк 4 бүлэг 45 шүлэгээс Сарак шүлэг..